800 түүхийг нар зөв хураасан. Намхан хүлгээ унаж дэлхий зулаад амгарсан. Нар сүлттэй Монгол төмөмөнд барж илэн үдэж, настан буурлаа цэнгүүлэн туулаа жилээ ухтаж байна. Нар хураасан цэнгэлдэг дэлхийд ганцхан Монгол заяа. Нар нь тойрогт алдархгүй эзэн Чингисийн угсаа. Сааршгүй сайныг бэлэглэв. Эцэг зээдсийн жаншилтай сайхан бүхнийг өрөө энх мэндийн учралтай Монгол төмөмийн сар шиндээ сайхан шиндээрээ. Заадаа гэдэг шиг нөө жимсэж ахиад ногоо торгон дээлээ өмсчлээ. Одоо яах вэ? Тэгээд блог болгон дээрээ шинэ хуудас одоо өөр хуудас өмсөнгөд боломжгүй юм аа. Тэгээд ялангуяа Монгол дээл өмсөх боломжгүй миний хувьд бол. Яах вэ? Тэгээд өнгөрсөн блог дээр өмссөн ногоон дээл энэ сайхан ногоон дээлээ өмсчлээ. Тэгээд одоо блог эхлэх гээд гарах гэж байна. Энэ удаагийн блог маань цагаан сарын блог байгаа. Тэгээд Сан Франциско хот руу явж тэнд байгаа. Манай монголчууд маань зоглолтоо өнөөдөр хийх гэж байгаа. Өнөөдөр бол шинийн нэг юм зүгээр байна уу? Ингиж зөвхөн зүгээр байна уу? Би нөгөө тоорцогтой байхгүй бас энэ тоорцог энэ гоёлыг аваад унжлагыг аваад зөвхөн энэ тоорцогтой явах уу гэж бас шийдэж ядаал байна л да. Үгүй чи хоёулаа нөмсч зүгээр юм уу? Үшээ хоёулаа нөмсөн ч харин зүгээр юм уу? Аа? Би чинь болохоор нөгөө энийг аваад зөвхөн тоорцогтой өмсөх гэдээ юм байхгүй байна те. Хүн болгон бахархал байдгүй гэдэг. Хүмүүс одоо ном захинахгүй байдгүй. Чи одоо хитрхи их юм зөөвчжээ, барьчтэй гэх юм болов. Хоёулгийн л зөөвчдөг. Ах хэмжээсээ бол яг хичнээн Монгол ихэс ч одоо босод хоёулгийн зөөхөө яах вэ бас шийдъя. Тэгэд өнөөдөр миний блог хийж байна. Яг одоо би Сан Франциско хот руу явлаа. 19 дэхээр өнөөдөр босох юм байна. Тийм Есүсийн сүм байдаг юм байна. Тэгэд би бол яг Есүс мөс итгэдэггүй. Би ямар шашингүй хүн байгаа. Гэхдээ мэдээж бүх шашныг гүнддэг. Ийм учраас би яг тэр хүс өндөр очиж монголчуудаа уулзах гээд явж байна. Тэгээд миний блогтай хамт байгаараа та бүхэн энэ малгай хөдлөд байна. Тэгэхээр энэ боломжгүй юм аа гэсэн утгатай юм байна. Хоёулаа гээд зүүх. Малгайг хөдлөд анжуулаад байна уу яа. Бара ингээ онол шүүд малгай маань унах юм байна. Тэгэхээр ганцхан ингэж ч болж байна. Эсвэл энийг өмсөж болж байна. За за тэгээд миний блогтай хамт байгаараа эргээд Сан Франциско хот руу уулзъя. Oh, God.
сайн байцгаана манайхаа ингээд зориод ирсэн газраа одоо зорж ирсэн газраа хүрээд ирлээ. Маш их төвжрөлтэй байсан ч боломж ч одоо ингээд 1 цаг 40 минутын дараа би ингээд хурж ирлээ. Ингээд Отгон Баатар ахтайгаа яриагаа өргөжлүүлье. Сайн байна уу та? Сашин дээр сайхан шинжилж байна уу? Сайн байна. Сашин дээр сайхан шинжилж байна. За энэ сүмийн талаар та мэдээл жоохон мэдээл өгөөч. Хэд очин монголчууд байдаг юм бэ? Хизээ одоо анх үүсгэн байгуулагдсан юм бэ? Энэ талаараа та мэдээл өгөөч. За манай Цүглэн 2007 онд үүсэн байгуулагдсан одоо 16 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Аа за. Тэгээд ер нь үед л хүмүүсийн тоо бол байнга өөрчлөгддөг. Манай монголчууд шин үргэлж наашаашаа болдог шээ тийм ээ. Тийм шүү дээ. Тэгээд одоогор 40-20 гишүүнтэй байна. Тэгээд бид нэр 16 дахь жилдээ энэ Сан Франциско хотод үйл ажиллагаа явуулж байна. Гэр орноосоо хол байгаа оюутан залуучууд тийм ээ. Очиж зологох ахトゥ хамаатан сайдан байх хүмүүс чинь айгүй юу ядаг штэ. Одоо ганцаарддаг штэ тийм ээ. Ганцаарддаг штэ. Яг энэ баяраар маш их нутгаас анж гэр орноо хамаатан сайдныг санд штэ. Тэр хүмүүсийг бас бидэнтэй ирээд нэг ороогч гэсэн бас сайхан өнгөрөөгөөсэй тийм ээ. Нутаг орноо аав ээжиг ёсончлаа нэг дурсан сан сэргээгээсэй гэж гэсэн зоригтой нийтэд зарласан. Тийм бэ лээ. Би тэр мэдээллийг өөрийнхөө энэ амьдардаг хотынхаа зардаас хараад тэгээд за ерөөсөө ийшээ очий гэд тэгээд зориод ирсэн байгаа. Ер нь бол би өөрөө бүх хүн. Аа тийм учраас би Монгол ёсончлаа дээдлэн хүндэлдэг. Тэгээд бас хайр цагаасна сууж байгаа дараагийн үеийнхэндээ өвлүүлж үлдээх хүсдэг. Тийм учраас манай цоглооныхан болохоор ер нь бол Монгол ёсончлал тал дээр айгүй суралцсан. Тэгээ ямар ч одоо Монгол баяр наадам, цагаан сар юу ч вэ тийм ээ. Монгол утсаар гойдог. Тэгээ ер нь Монгол ёс зүйн шил ах хөтэн нэлен ойр байдаг. Хард амьдарч байгаа ялангуяа энэ төрж өсөж байгаа хүүхдүүд маань хүүхд залуучуудтай. Тийм ээ. Өв уламжлаа бити мартаасаа бас хадгалж үлдээсэй гэж маш их хүсдэг. Тэгээ тэр одоо хүсэл зөвлөгөөхө хүрээнд л энэ үйл ажиллагаа алдахгүй уулт юм да. Баярлалаа танд яриа өгсөнд. Саршин дээр сайхан шинжлэрээ. За саршин дээр сайхан шинжлэрээ бас энэ блогийг үзэж байгаа хүмүүст саршины мэд өргөн дэвшүүлье. За баярлалаа өршөөрөө блогоо үзээрэй. За Тэнгэрлэг Монголын ард түмэндээ ирж буй хүсгэлэнд химээгч харагчин туулаа жилийнхэн жилдээ илгээрийн инх амглан төлөөрөө төвшин амглан цагаан сар гэдэг бол Монгол түмэн хүн бүхэнд хамгийн ариун амьдан жил гэдэг энэ жилдээ та бүхэндээ бас энэ цахан хөх тэнгэрийн цэнхэр хадгаа өргөн байрж өөр өөрийнхөө гэр бүлтэй үн мөнхөөр оршоо ерөөлийг өргөн дэвшүүлье. Тэнгэр боломж төлсөн үүсээр үргэлжлэн байлаа. Тэгээд Тэрис үүсгэс бидний хувьд бол бид бас Чингисийн үрсэд тийм учраас бид Монгол хүмүүсээ дэлхийн хаач явсан өөрсдөө Монгол үсээ ёсоочлоос гээдгүйгээр хадгалж үлдэх ёстой юм аа. За тэгээд энэ цагаан сарын ёстол бол бас Монголд бол зарим нэгэн бутын шашны ёслол орсон байдаг. За тэрийг бол бид нар авцсан байна. Тэгээд та нар санаж байгаа үстэй бүгдээ битүүний ороо тэгэл тотгон дээр өмсдөг бол зүсүүлээд тэгэл өглөө шиний нэгний өглөө босоод зүг чиг гаргах тэгэл галан дээр суух усан дээр суух гэдэг янз бүрийн ёс зүйл хийдгээс санаж байна.
тэр бол бүгдээрээ шашны зүйл. Шашин зурхаа бүгдийн мөрөглөж ястэлтуудаас болсон байх. Тэрээс үүдэгч бидний хувьд бол яг энэ эдээш үсээ бүртэх бэбитэгэ мэдлэг ахмад эдсээ хүндлэг одоо Монгол хоол дунд цагаан эдэг мэдэж уух нь бидний хувьд бол энэ ястэлтийг сахиж байгаа гэсэн шүү. Уншиж мэдсэн. Тэгээд хөөргөн дотроо 3 янз үүд юм байна. Бага гарын хөөрөг, дунд гарын хөөрөг, их гарын хөөрөг гэх. Энэ бага гарын хөөргийг болохоор хүмүүс одоо цагаан сараар золгохдоо, тий, айл амтнаар явхдоо өвтлөө, дайлан уутан хийгээд аваад явдсан юм байна. За тэгээд хөөргөө зөрүүлэхдээ толгойн суллаа өөрөө нэг үнэрлээд гартаа хагас атгаад, тэгтээ толгой дээр нь гараа хуруугаа тайхгүйгээр ингээд зөрүүлэхэд дараагийн хүн зөрүүлэхдээ бас ийм хэмжээний хөөрөг зөрүүлэх зай үлдээгээд ингээд зөрүүлд юм байна. Тэгээд мэдээж яг хамгийн эхлээд ахмад хүнээсээ эхлээд зөрүүлнэ. Тэгээд зөрүүлэхдээ энийг ингээд үнэртэд буцаагаад дөгж болно. Айл өсөл аваад энээс нь одоо тамхилж ингээд тамхины хүртээд
тамхилаад ингээд буцаагаад өгч болно. Гэхдээ хизээч энэ толгой дээр нь дарж хуруугаараа дарж болохгүй юм байна. Яг гэвэл энэ бас хүндлэлтэй холбоотой. Хэрвээ толгой дээр нь дарах юм бол ямар нэгэн муу сэтгэлийн одоо агуулгатай байна. Тийм учраас толгой дээр нь ерөөсөө дарахгүй байхыг хичээх хэрэгтэй юм байна. За тэгээд тэр дунд гарын хөөрг гэдэг бол бас зөвхөн хорин найр баяр ёслолын үеэр гаргаж хэрэгждэг юм байна. А их гарын хөөрг нь болохоор гэртээ ирчүүд бол айлын эзэн гэртээ баруун гарт талдаа байлгаж яадаг. А тэн гэрт нь орж ирсэн хүндэт зочиндоо зөвхөн тэр хөөргөө ингэж одоо яг хүндтэй хүн орж ирсэн тохиолдолд өөрийн зорж орж ирсэн хүндээ ингэж барьд юм байна. Түүнээс биш тэр том хөөргий чинь ууд дайланд хийгээд ингээд өвөртлөөд аваад яваад айл хэсэд бүх мөх морь зор дээр яваад байдаг юм байна штэ. За түүнээс гадна эмэгтэйчүүд бүсгүйчүүд бидэнд болохоор хатан хөөрөг буюу энэ домбон хөөрөг гэж байд юм байна. За тэгээд энэ хатан хөөргийг бид нар одоо хүнд барихтаа эхлээд орой дээр ингэж одоо мөргөөд тэгээд ингээд дараагийнхаа хүнд өгд юм байна. Одоо хамгийн хүндэлж байгаа хүндэ. Тийм эмэгтэй хүн эхлээд ингэж одоо духандаа хүргэж байгаа магнадаа хүргэж байгаа дүгд юм байна. Тийм. Тэгээд бид нар тэрийг ерөөсөө мэдхгүй дандаа шууд бариад байдаг байсан. Тийм. Тэгээ одоо өнөөдрөөс эхлээд энийг хөвшүүлж сарая. За ихч тарган тавтаа сайхан хаварчж байна уу? Дааг далантаа бэрв болчин таяа. Тавтаа сайхан хаварчж байна. Аа. Дааг далантаа бэрв болчин таяа. Амт мент. Аа. За бай. За хөө. Ингээд энэ хөөрөг зөрүүлэх мөч нь болохоор бид нэг нэгтэйгээ танилцах тий. Зүгээр нэг нэгийгээ хараа суугаад ах байш хоорондоо яриа өрнүүлэх хамгийн анхны энэ нүур хаглах бас яриа халах энэ мөчийг бол бид нарт олгод юм байна. Тийм учраас татгатай болно биш. Зүгээр сайхан яриа эхлүүлэх юм. Одоо англиар бол айс брейкер гэдэг ч тийм юм учиртай юм байна шүү. Эхний гинэ асуулт маань цагаан сайхан болгох асуулт байна. Цагаан сайхан асуултууд уус дараа би хэлнэ даа юм. Загвийн асуулт энэ жил ямар жил гарч байгаа вэ? А үнэн ямар хэлэн болох ч юм яг энэ жил үзэгдэл болох ч юм харагч юм туулаад жил орж байгаа байна. Эрт цагт монголчууд цагаан сарыг ямар өдрөд тэмдэглэдэг байсан бэ? Окей, гуд. За, эрт цагт монголчууд цагаан сарыг ямар тэмдэглэдэг байсан гэсэн штэ. Thank you.
чуулганы гişүн. Тэгээ Эммануэль чуулган сүүлийн 10 жил явж байгаа юм итгэгч байна. Өнөөдөр бид нар одоо Монгол ахын дүүстэйгээ хамт Сан Франциско хотод одоо цагаан сарын үйл ажиллагаа хийгээд маш гоё байна. Тэгээд өнөөдөр Монгол ахын дүүстэйгээ хамт та нийлээд тэгээд яг Монгол ёс уламжлалынхаа дагуу цагаан эдэгээ засаад тэгээд бууз тэ одоо бууд салаад тэр бүгдээгээ бас зоглоод ингээд Монгол ахын дүүстэйгээ цагаан сарынхаа баярыг тэмдэглэж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд өнөөдөр бас манай баяр дээр бас жимсээгч маань ирсэн байгаа. Тэгээд бас жимсээгч маань бас уртын дууны ардын дууны тэмцээнд бас ялагч болсон байгаа. Тэгээд баяр үргээ. За тэгээд өнөөдөр бид нар ааха тэмцээ явууллаа. Тэгээд шагаан тэмцээ юм боллоо. За мөн ардын дууны тэмцээнүүд бас болж байна. За тэгээд үүнээс одоо бид нар шиг одоо залуу үе те одоо Монгол уламжлалаа бас мэддэж за Монгол уламжлал маань ийм байд юм байна шүү гэдэг бас маш гоё тийм бас одоо бидний хувьд бас гоё үйл явдал болж байна. Цэгслэн болгогч усан туулаж ил те. За тэгээд Монгол ахын дүүс маань илгээрээ их амглан төрлөөрөө төвшин амглан байх болтугай гэсэн өрөөлөг өргөн барья. Манайд Монгол чуулганд хамрагддаг. Тэг өнөөдөр болохоор манай чуулган яг одоо шиний нэгэндээ цагаан сараа хамтдаа тэмдэглэе. Хамтдаа тэ шинэ жилийн ухтъя гэд сүмдэрээ цуглаад уулзсан байна. Тэгээ би болохоор Америкт ирээд 10 жил болох гэж байна. Тэгээд ирснээс хойш юу нэл Манайд Монгол чуулганд хамрагдсан. Өнөөдөр болохоор цагаан сарыг бид нар болохоор тэмдэглэх бас болсон шалтгаан нь болохоор мэдээж бид нар Монгол чуулган, Монгол хүн, Монгол үндэстэн учраас бид нар хэдий Америктаа ч гэсэндээ Монгол өв соёлоо хадгалж хамгаалахын төлөө зөвхөн бас өөрсдөө ч биш те хойч үедээ үлдээхийн төлөө бас энэ үйл ажиллагааг хийсэн. Тэгээ одоо энд төрж өсөж байгаа Монгол хүүхдүүдтэй монголчууд би гэдэг хүмүүс юу хийдэг вэ? Ямар одоо ёс заншилтай вэ гэдгийг бас мэдүүлэхийг бид нар зорддог. Тэгээд хичнээн бид нар одоо Есүс Христэд итгэдэг. Одоо яг Монголдоо бол одоо цөөх одоо итгэ одоо юу юм шашинтай хүмүүс болж байгаа. Гэхдээ бидний хувьд ч гэсэндээ бид нар Монгол хүмүүс гэдэгтээ бахархдаг. Тэрнгээрээ одоо ч гэсэндээ бахархдаг учраас те Монгол баяраа тэмдэглэж байна. Тэгээд та бүгдтэй ирж байгаа үзэсгэлэнд болгодог харагчин туулаж ийлдэ бүгдээрээ инх амглан байгаа те ирүүл саруул байгаад бүгд баяр хөөрөөр дүүрэн амар тайвнаар дүүрэн байгаасай байгаарэ гэж өрөөж байна. За баярлаа. За ингээд манайхаа өнөөдрийн миний блог үүгээр өндөрлж байна. Ингээд Эммануэль Монгол цуглаандаар ирлээ. Би ингэж төсөөлөггүй анх эрэхтэй бол та нар би анх нөгөө эхлэхтэй за тийм монголчуудын тийм цуглаан болох ч байгаа юм би гэсэн. Ер нь бол яг ийм төсөөлтөд ирээгүй шүү яг үнэнгийн хэлэхэд. А тэгэхэд бол энэ нэр хэдийгээр одоо те ингээд Есүс Христ итгэдэг хүмүүс маань одоо маш өргөн дэлгэр цагаан сарыг тэмдэглэдэм бэ. Сая хурж ирээд үнэхээр сайхан дуула хоолоогоо өвдөлт дуула миний хоолоогоо өө. Бүр үнэхээр сайхан. Бүр нэг яг л нэг юм хүн хүнээр дутдаг гэж яг үнэн юм байна. Би ер нь их тийм монголчуудаа нийлж барьдгүй хүн байхгүй. Тэгээд сая энэ цуглаан дээр ирээд ямар сайхан бие биентэйгээ тотно халан найс нөхөд гэр бүл шиг байдаг юм бэ. Сайхан одоо юм хамт олон юм. Тэгээд 2 жилийн дараах ингээд пандемикийн дараа
эргээд энэ сайхан баяраа тэмдэглэж байгаа юм байна. Олон сайхан монголчуудаа уулзлаа. Ерөөхдөө би влогийнхаа хүчээр маш олон монголчуудаа танил найз нөхөд ахトゥ болж чадлаа, чадж байна. Тэгээд өөрийнхөө хийсэн юм блогороо хийж байгаа блогороо өөрөө бас ингээд одоо яг бахархаад зогсож байна. Ямар сайхан бид нэр уламжлалтай юм бэ? Ямар сайхан соёлтой юм гэдгээр өөрөө бахархаад ямар сайхан дуу хуртай юм бэ? Өнөөдөр би зөндөө олон ардын дуу дууллаа. Ямар гоё юм бэ? Бүр үнэхээр бахархаж байна Монгол соёл уламжлалаараа. Баярлалаа. Тэгээд ингээд өнөөдрийн намайг хүлээж аваад зөвшөөрөл өгөөд ийм сайхан влог хийх зөвшөөрөл өгсөн энэ Эммануэл одоо Монгол чуулганда баярлалаа. Пастор Отхон Батрахтаа маш их баярлалаа. Тэгээ одоо би яг энд хоёр давхар тийм сайхан танхим байдгийн байна. Одоо залбирлын танхим гэх баха миний ойлголтоор. Тэгээд энэ танхимд ирлээ. Сайхан сэтгэлийн амар хамгалан мэдэрч байна. Сайхан чимээгөө. Сайхан юм. Тэ одоо би бол хизээч хүний ямар нэгэн ихтгэл үншлийг одоо би бол хизээч буруу шахахгүй дандаа хүндэтгэж ингэдэг. Одоо хүндэтгдэг. На тэгээд өнөөдрийн миний влогтой хамт байсанд та бүхэндээ баярлалаа. Тэг сар шиндээ сайхан шинэлэрээ. Тэгээд эргээ дараагийн влогороо уулзцай. Та бүхэндээ баярлалаа.